Маш их тэвчиж болох зардлууд байгаа. А жишээлбэл одоо малын одоо түүхий эдийн лабораторийг, малын түүхий эдийн одоо үйлдвэрлэл байгуулах Ховд аймгийн Жаргалан сум байлаа. Ховд аймаг тэнд 8 жил одоо энэ үйлдвэрлэл нь босдоггүй нэг бүтээн байгуулалт байна. Тэгээд 2018 оноос хойш явсан. 2026 оных нь төсөв дээр 6.7 тэрбум төгрөгийг тавьчихсан байгаа. Тэгээд яасан дуустдаггүй том бүтээн байгуулалт. Бараг нөгөө аж үйлдвэрийн парк шиг л хэмжээний одоо төсвөл байж таараа штэ. Эхний нэг жил нь өөрөө 6.7 тэрбум төгрөгийн байвал 18 оноос хойш явсан төсөв бол маш их хэмжээний мөнгө гарсан байгаа. Тэгээ би энэ дээр задаргаа авъя гэдэг асуудлыг яаманд тавьсан. За бас нэг юм байна. Цэцгийн тос гэхэд цэцгийн тосны үйлдвэр Булган аймагт байсан. Тишиг суманд байлаа да. Тэгээд энэ дээр болохоор бас ялгаа байхгүй бараг 3.7 тэрбум төгрөгийн сүүлийн 4 жил явж байгаа. Тэгээ энэ одоо яасан дуустдаггүй ферм бэ гэж би бас бодсон. Өнөөдөр манай 20 ер нь одоо нийгмийн халамжийн зардал чинь ерөөсөө тэтгэвэр тэтгэмж халамжаас бүрдэж байгаа тий. А гэтэл одоо яг ингээд харах юм бол нэг жоохон бага зэргийн тийм нэмэгдэл одоо өссөн дүнтэй юм шиг харагдаж байгаа боловч энэ зүгээр л инфляцийн алдагдлыг нөхөх зорилготой төсөв байгаа харагдаж байгаа. Тэгээд би түрүү хэлсэн. Дуустдаггүй энэ олон бүтээн байгуулалт одоо жишээлбэл 8 жил тавьж байгаа төсөв чинь анхны байгаа өртөг чинь өөрөө өнөөдрийн өртгөөр ямар байх вэ? Капиталын элэгдэл явагдаж байгаа. Жил ирэх тусам тэрийгээ дуусгахын тулд дахиад мөнгө нэмэгдээд байна. Барилгын материалын зардал нэмэгдэж байна. Тээвэр, бензин шатхуун нэмэгдэж байна. Тэгээд төсөв чинь өөрөө тэр тухайн бүтээн байгуулалтын чинь өртөг өөрөө анхны өртөг чинь нэмэгдсэн байгаа. Тэгэхээр ингээд ийм дуустдаггүй бүтээн байгуулалт юм бол хувийн хэвшилд анхны өртгөөр нь ч хамаагүй зараад хувийн хэвшлээгээ одоо тэрийг барьж байгууламжийг дуусгаад нөгөө төр хувийн хэвшлийн үйл ажиллагаанд орохгүй дэмжье гэж ажилладаг. Яагаад хийж болдог? Яагаад улс өнөөдөр цэцгийн тосны үйлдвэр барих ёстой юм бэ? Бид нар энийг анхаарах ёстой. Тэгээ энд зарцуулж байгаа энэ их хэмжээний тэрбум төгрөгийн одоо зардлыг бид нар тодорхой түвшиндөө тэтгэвэр нэмэхэд суулгаж болох л байсан шүү дээ. Тий. Тэгээ энэ дээр бол би бол одоо бас сайн анхаарсан, яг одоо яам болгоноос ирж байгаа зардал бүр дээр бас дахиж сангийн яамны зүгээс нэгтгэхдээ энэ зардал бол одоо тий үр ашиггүй зардал байна. Энэ нь бол тэвчиж болох зардал. Манай барьж байгаа бодлоготой өөрөө энэ зардлууд чинь нийцэхгүй байна. Энийг өөрчилж гэдэг ч гэдэг юм уу. Нэг иймэрхүү юм дээр өшөө ажиллаж болох байсан болов уу гэж би бол харж байгаа.